сайн байцгаана уу та бүхэн мэдээ. За Microsoft Excel программын анхлан шатны 2 дугаар хичээл эхэлж байна. За энэ удаад Home Chess-ний clipboard болон font гэсэн командуудыг ашиглаж сурнаа. За ингээд эхэлцгээе. За Excel хуудас нээлээ. За нэгсэндээ бид өнөөдөр энэ хэсгийн командуудыг ашиглаж сурнаа гэж ойлгох нэ. За тэгэхээр clipboard хэсэгт ямар үйлдэлүүд байдаг вэ гэхээр за эндээс cut хийх, буюу хэрчиж авах, за copy-дах буюу хуулах, pastelэх буюу оруулж ирэх, format painter буюу тухайн бичвэрийн форматыг нь хуулбарлах. Ийм үйлдэлүүд байдаг байгаа. За нэг нэгээр хийж үзцгээе. За би энэ багныг жоохон дэлээд өгье. За тэгээд энэ хэсэгт текст өчж өгнө. За ингээд. За энэ хүү текстийг clipboard хэсгийн командуудыг ашиглаж хэрхэн янзлах вэ гэдэг тухай тайлбарлая. За энэ дээр би тухайн текст бичиж өгсөн үндэ сонгоод за энэ дээрээс би copy гэдэг үйлдэл дээр дарж өгөөд өөр нэгэн газар нүдээ өгчүүлээд paste даръя. За энэ маань болохоор хуулаад оруулж ирэх гэсэн үйлдэлүүдийг хийдэг байна. За paste бол оруулж ирэх, copy бол хуулах. За ингээд хуулж оруулж ирж болох юм байна. За түүний дараагаар ямар үйлдэл хийх вэ гэхээр за энд бас нэгэн текстийг бичиж өгье. За энэ текст байгаа нүдээ өгчүүлээд би энэ дээр яг ихээр cut гэдэг үйлдэл дээр сонгож өгөөд за энд нүдийг өгчүүлээд оруулж ирэх командыг тавь. За яасан бэ гэхээр энд байгаа баярлалаа гэдэг үгийг маань зөөгөөд ингэ авчиж байна гэж ойлгох юм тийм ээ. За тэгэхээр cut-лах гэдэг бол хэрчиж аваад зөөх үйлдэл юм байна. Copy бол хуулаад олшруулах үйлдэл юм байна гэдгийг ойлгосон. За түүний дараагийн нэг зүйл нь болохоор юу байдаг вэ гэхээр за би энд бас нэг текстийг бичиж өгье. За тэгэнгүүтээ яг би энэ сайн байна уу гэдэг үгийнхаа фонтыг нь ямарчсан өөрчлөөд ийм том болгоч. За тэгээд яг тэгэхээр тухайн нүдээ идэвхжүүлж хагаад би энэ format painter дээр дараад амжилт хүсье дээр дарж форматыг нь хуулбарлах ийм үйлдэл байгаа. За энэ хэсэг дээр ийм үйлдэл байдаг байна. За харин энэ доор байгаа нэмэлт сум дээр дарж өгснөөр яг гэхээр таны paste хийсэн зүйлсийн маань жагсаалтан дээр байна. За одоо жишээлбэл би энэ дээр энэ нүдэн дээр сайн байна уу гэдгийг оруулж ирэхэд бол энэ жагсаалтан дээрээс сайн байна уу гэх юм бол орж ирнэ. Энэ нүдэн дээр баярлалаа гэх юм бол баярлалаа орж ирнэ. За энэ paste буюу copy гэсэн зүйлсүүдээ устгая гэх юм бол гэлээр болдог байна. За ийм үйлдэлүүдийг clipboard хэсэг дээр хийдэг байна. Хичээл дундуура энэ хүү хичээл маань анхлан шатны компьютерт анхлан суралцж байгаа хүмүүст зориулагдсан гэдгийг дахин сануулъя. Харин одоо яах вэ гэхээр paste маань бас дотроо олон үйлдэлүүдтэй байдаг. За тэн дээрээс нэгийг үзцгээе. За би энийг copy-дж аваад за энэ дээр pastelэхээр боллоо гэж бодоход энэ доор байгаа нэмэлт сум дээр дарж энэ олон үйлдэлүүдээр pastelж болдог байна. За эхний хэсэг бол шууд оруулж ирэх, дараагийнх нь томьёог нь оруулж ирэх, за дараагийнх нь дугаарыг болон томьёог нь оруулж ирэх. За тэгээд форматыг нь тэр чигээр нь хадгалж оруулж ирэх. За ямар нэгэн хүрээгөө болгож оруулж ирэх. За тухайн зүйлийг copy-сэн хэсгээс яг өргөнтөө адилхан өргөнөөр оруулж ирэх. За мөр багныг нь сольж оруулж ирэх. За гэх мэтлэнгээр за дугаартай нь оруулж ирэх. За тэгээд энэ бусад линкийг нь оруулж ирэх, зураг оруулж ирэх, зураг линкийг нь оруулж ирэх. Гэх мэтлэнгээр олон paste-лж болдог олон үйлдэлээр. За тэгээд special гэдэг нь тусдаа энэ хэсэгт байж байгаа. Энэ дээрээс сонгож өгөөд бас paste-лж болох нэ. За одоо бүгд яг хэрэг энд байгаа сайн байна уу гэдэг үгийг би энд оруулж ирье. Тэгэхээр яг хэрэг би энийг copy-дод за энд оруулж ирэхийн тулд яг хэрэг яг энэ хуудасных нь өргөнтөөр адилхан за яг энэ багных нь өргөнтөөр адилхан өргөнөөр би энд оруулж ирэх юм бол paste-ийн нэмэлт тохиргооноос энэ keep source column edit нэг дарж байгаа гэсэн. Яг адилхан өргөнтөөр энд орж ирж байгаа гэж тийм ээ. За ийм байх нэ. За тэгээд эндээс бусад зүйлсийг бол та бүхэн өөрсдөө хийгээд үзээрэй. За жишээлбэл би дахиад нэг зүйлийг энэ дээр хийж өгье. За энэ дээр би энийг гадуур аим хүрээтэй болгочих. Хүрээтэй зүйлийг би энд оруулж ирэхдээ хүрээгүүгээр оруулж ирэх үзье. За энийг copy-дод за энд дараад pastelэхтэй энэ дээр би no border оруулж ирэхэд яг үнэхээр яг орж ирж байгаа боловч энд дээр ямар нэгэн хүрээг орж ирсэн байна гэж тийм ээ. За энэ байдлаар орж ирэх юм байна.
За пастлах үйлдэл бол ийм олон байдаг байна. За та бүхэн маа тэгээд хийгээд үзээрэй. За харин одоо яг вэ гэхээр фонт хэсгийнхаа командуудыг тайлбарлана. За энийг би нөө бодлогоч. За одоо энд би үг бичиж өгнө. За энэ үг үгээ яаж өөрчилж болох вэ гэхээр за фонт хэсгийг энэ дээр байгаа. Одоо фонт гэдэг хэсэг байж байгаа. За фонт дээр би гарч тухайн зүйлийг өгнийхээ фонтыг өөрчилж болно. За эсвэл фонтоо яаж өөрчилж болох вэ гэхээр Times New Roman гэдэг юм уу бичээд өгнө гэсэн. Бичиж өгж өөрчилж болно. За энэ хэсгээр font size гэдэг хэсэг дээрээс хажуу талын нэмэлт сум дээр дараад бичсэн үгээ томруулж болно. За буцаагаад жижигрүүлж болно. За харин энд байгаа increase font size хэсэг дээр бол ингээд тодорхой юм шатлалтайгаар нэмж үзээд яаж болно. За бас багасгаж үзэж болно. За ийм байна. За дараагийн нэг хэсэг маань болохоор энд байгаа нэмэлт үйлдэлүүд байна. За одоо би нүдээ текст бичсэн байгаа нүдээ идэвхжүүлсэн байгаа дээрээ энэ дээр дарах юм бол тод хараар бичигдэнэ. Буцаагаад дарах юм бол цаад хэрэндээ орно. За гарнаас энийг болохоор контролыг B үсэгтээ дардаг. За бодуулах юм бол буцаар адилхан контрол B. За энэ дээр I үсгэн дээр дарах юм бол налуу буюу италик хэлбэртэй болно. Дахиад дарах юм бол зүгээр болно. За гарнаас контролыг I үсэгтээ дарна. Захтаа мөн адилхан. За энэ дээр дарахад доогуур зураас давуулна. Буцаагаа дарахад зураас найрлана. Гарнаас контролыг E үсэгтээ дарна. Болиулахдаа мөн адилхан. За тэгээ хажууд нь давхар дабл англаа давхар зураас давуулдаг хэсэг байгаа. Бас болиулахдаа мөн адилхан үгээр нарна. За тэгээд тухайн одоо текстнийхээ өнгийг өөрчилж өгдөг хэсэг байгаа энэ дээр. За font color гэж. За энэ дээрээс би одоо энийг улаан өнгөтэй болгоё гэх юм бол улаан өнгөтэй болно гэсэн. За хажууд нь байгаа энэ хэсэг бол fill color буюу тухайн нүдний маань өнгийг өөрчилж өгдөг байгаа. За би энэ нүдний өнгийг шараар өөрчлөх юм бол ингээд шараар өөрчилж болно. Саарлаар өөрчлөх юм бол ингэж өөрчилж болно. Хажууд талын нэмэлт сум дээр нь дараад өнгөнүүдээ сонгочихно гэсэн үг байна. За more color гэдэг энэ доор байгаа хэсэг дээрээс бусад өнгөө өөрөө өгж болно. За харин өнгийн одоо болиулъя гэх юм бол no fill дээр дарнаа. За юм байна. За одоо хамгийн сүүлд нь болохоор аюу вэ гэхээр хүснэгт үүсгэх хэсэг байж байгаа. За хүснэгт үүсгэхдээ бид нар яах вэ гэхээр за энэ хэсгийг байрлахчих. За энд нэг талбайг тэмдэглэе эхлээд. Тэмдэглэлийн тулд яах вэ гэхээр тухайн нэг нүдийг сонгоод нүднийхээ голд курсороо байрлуулангууд цагаан нэмэх тэмдэг үүснэ. За энэ дээр одоо маус нэг дээрээ дараад тал тийш нь татаад өгнө. За ингээд талбай үүсгэсний дараагаар яах вэ гэхээр энд байгаа сум дээр жижиг сум дээр дарж өгнө. За тэгээд all borders гэх юм бол бүх хэсгүүд бол хүснэгтэнд орно гэсэн үг. Хүрээтэй болно гэж ойлгох юм тийм ээ. За харин бусад хэсгүүд дээр одоо идэвхжүүлээд бусад хэсгүүд дээр сонгох юм бол бүгдийг нь хүрээгүй болгох. За эсвэл хажуу талаараа хүрээтэй болгох юм дээр байна тийм ээ. За тэгээд date болон dot за гэх мэтлэнгээр зузаан одоо хар хүрээтэй болгох мэтлэнгээр ийм програмуудыг хийж болно. Доор байгаа draw borders гэдэг хэсэг байгаа. Энд яг вэ гэхээр хүснэгтийнхаа нүдийг зурдаг байгаа. За ингэж зурна гэсэн үг. Мөр багнуудыг зураад өгнө. За draw border grid гэдэг нь болохоор хүснэгтийг нүд нүдээр ингэж зураглана гэсэн үг. За түүний дараагийн хэсэг бол iris border гэдэг нь хүснэгтийн нүдүүдийг устгана гэсэн үг. За түүний дараагийн энэ хэсэг бол line color гэж хүснэгтийн одоо шугамын өнгийг энэ дээр зааж өгдөг байгаа. Шар өнгөтэй байх. Одоо шил ингэж сонгох шар өнгөөр сонгож байгаа хэмжлэнгээр. За тэгээд line style гэдэг хэсэг бол нарийн зураас байх уу, тасархай байх уу, давхар зураас байх уу, бүдүүн одоо зураас байх уу хэмжлэнгээр ингэ сонгодог байгаа. Түрүүн шар өнгөийг сонгоцсон учраас одоо ингэ шараар хараад байна. За одоо хараар гарч байгаа сонгох юм бол хараар харна гэсэн. Тэгээ бусад одоо more borders гэдэг хэсэг бол яг үнээр энэ дээр хүрээнийхээ бусад тохиргоонуудыг энэ дээр хийж өгч болно. Нэгээс нь нэг дор хүрээнийхээ тохиргоонуудыг хийж өгч болно гэсэн. За бүх хэсэгт нь хүснэгтэй болох юм бол энэ дээр байгаа сум дээр дарж өгөөд дунд нь байгаа бас энэ дээр дарж өгөөд гадна талд нь дарж өгөөд тэгээд бүх хэсгээр хүснэгтэй болохыг сонгож өгч болно. Эсвэл хүснэгт маань одоо ташуу зураас та байх юм бол ингэж сонгож өгч болно. Нөгөө тийшээ ташуу байх юм бол ингэж сонгож өгч болно. Энийг авч болно. Хэмжлэнгээр. За болиулах юм бол ингээд өөр дээр дараа авчна. За тэгээ гадна талаараа ганцхан хүрээтэй байх юм бол энэ дээр дотор талаараа хүрээтэй байх юм бол энэ дээр за хүрээгүй болгоё гэх юм бол энэ дээр. За тэгээд түрүүн ярьсанчлан нөгөө одоо шугамынхаа цагууруудыг сонгож өгдөг. Энэ дээр болохоор онгийн сонгож өгдөг. Нэгээс нь нэг дор
түрүүний хийсэн зүйлсийг нэг дор хөрөөж өгдөг хэсэг энд байгаа гэж ойлгоно гэсэн. За юм байна. Харин одоо бүгдээр яг үгээр энд байгаа жижиг сум дээр даръя. За жижиг сум дээр дарснаар эдгээр үйлдэлүүд гарч ирнэ. За эдгээр үйлдэлүүдээр ямар зүйлийг хийдэг вэ гэхээр за number гэдэг хэсэг дээр бол яадаг вэ гэхээр нүдэн дотор юу бичиж өгөхөө сонгодог гэсэн. General гэх юм бол юу ч бичиж өгч болно. За number гэх юм бол зөвхөн би дугаарлалт бичиж өгнө. Гэх мэтлэнгээр ингэж тохируулж өгдөг байгаа. За date гэх юм бол он сар, за цаг, хувь, текст гэх мэтлэнгээр бичиж өгдөг байна. За alignment гэдэг хэсэг бол яадаг вэ гэхээр тухайн одоо нүдэн дотор бичсэн текст маань одоо ямар байх вэ? Урагшаага шахсан байх уу? Хойшгоо шахсан байх уу? Төв хэсэгтээ шахсан байх уу? Гэдгийг тааруулж өгнө. За мөн одоо дээш доош нь яаж одоо шахсан байх уу гэдгийг сонгож өгнө. За тэгээд дотор нь нүдэн дотор бичсэн зүйлс маань эвхэгдсэн байх уу? Одоо илүү гарсан байх уу гэх юм тэдгээр зүйлийг сонгож өгнө. Тэгээд энэ orientation гэдэг хэсэг дээр дотор нь бичсэн текст маань налуу байх уу гэдэг товаргоо хийж өгдөг байх нэ. За font гэдэг хэсэг дээр бол түрүүний font гэдэг хэсэг дээр хийсэн бүх үйлдэлийг нэг дор хийж өгч болно. Border дээр бол мөн адилхан нэг дор хийж өгч болно. Fill дээр бол одоо бүсмэгтний маань арын font хэсгийн өнгийг өөрчилж өгч болно. За жишээлбэл энэ дээр дараад огтаарснаар сонгосон хэсгийн маань бүсмэгтний арын font эмгтэй болж байгаа гэж байна тийм ээ. За энэ байдлаар font хэсгийг ингэж ашигладаг байх нэ. За ингээд өнөөдрийн маань хичээл ингээд дуслаа. Баярлалаа баяртай.